Гэн найруулагч дараагийн бүтээлээ юугаар хийх гэж байна да? Одоохондоо шийдээгүйгаа. Миний хайр дурлалын тухай хийгээд үзүүл яас юм бэ? Юу гэнэ? Сонсох юм бол зүгээр л олоо ингэж кинол гэсэн үг. Аа, тийм үү. Хоош дуулцах болгондоо ярьж өгье. Сонсож үзээд сонирхолтой бол хийгээд үзээрэй. Мөнгөнд санаа зовох хэрэггүй. Та юмыг их сайн найруулдаг болохоор сонирхолтой болох юм шиг санагдаад байна. Баярлаа. Гэхдээ хэдэрхий адилхан хийж болохгүй шүү. Манай эхнэр мэдчих юм бол сүйд болно. Тийм дээ. Яраг ярагаар нь дуусгах нь хэрэгтэй. За чи ярилээ. Сайн сууж байваа хаа. Тийм ээ. Орж ирээ суулт. За. Чи юу хийгээд байгаа юм бэ? Хүүхнүүдээ оруулах. Өнөөдөр чухал уулзалт болохоор хүүхнүүдээ сайн тааруулаарай. Шилдэгүүтэй явуул. Тэгье. Гэм найруулагч. Чунсуг танд байц. Тийм ээ. Гэм найруулагчийг мэднэ үсттэй. Тийм ээ хаа. Би Минхуу ахыг сайн мэднэ. Би тоног зөөвөлд байхгүй юм чинь явахаас өмнө сайн уугаад ав. Баярлаа хаа. Гэм найруулагч шаг нуулсанд баяр хүргэе. За. За, тулгацгаая. Өнгөрсөн бүхнийг мартаад хойшод сайн ажиллацгаая. За. Энэ миний дуртай гадаад дуу байгаа нь. Гэм найруулагч. Мэхүү. Энэ удаа жинхэнэ ихтгэл тааж үхэж сэхэж байгаа хулгайны тухай кино хийгээрэй. За юу? Явлаа. There are shadows around.